л өтөр ээ. Монголд үндэсний л өтөр ээ. 120 сая төгрөгийн чекбот хөндлөлтөй 642 үндэсний л өтөр ээ. 50 сая төгрөгийн чекбот хөндлөлтөй 6D үндэсний л өтөр ээ. Сайн хамтарч байгаа нүүдэгчтэй үндэсний лотерей шууд нэвтрүүлгийг үзэгч та бүхэн 25 дугаар сүглийн үдер яг энэ цаг мөчид шууд гөрж байна. Ингээд тоглолтын эхний бөмбөлгийг тоглолтод оруулах нөх хэмэ байгалыг тайсна орж байна. Тэгэр үзэгч та бүхэн харж байгаа хэдгээр тэгээс 9 хүртэлх бөмбөлөг энхүү одоо хоргонд орсноор та бүхний одоо тохирлын хамгийн эхний тоо энхүү тайцсан дээр бол нэг гэсэн дугаараар гарах юм а. Ингээд та бүхэндээ эхний бөмбөлгийг тоглоолъё. За дараагийн бөмбөлөг хоёр тишээ хоорондоо орж байгааг та бүхэн харж байна. За ингээд хамгийн ихний тоглолтын бөмбөг гарч ирлээ. За тэгэхээр та бүхэн харж байгаа хамгийн ихний бөмбөлөг 6. За тэгэхээр та бүхэн маань эдгээр бөмбөлгийн дагуу өөрсдийнхөө бас бүгэлсэн тоог бол толгойд харах боломжтой. За ингээд хоёр тишээ хоорны бөмбөлөг тоглолтод орж байна. Зэрэг үзэгч та бүхэн маань яг одоо бидэндээ анхаарлаа хандуулж өөрсдийн ямар тоо хэрхэн гаргаж ирж байгааг харах боломжтой. Хоёр тишээ оргийн бөмбөг тэг. Тэгэхээр та бүхний бүгэлсэн буюу та бүхний сонгосон тоо хэрвээ тэг байсан бол яг одоо та бүхний сонголт амжилттай байгаа маа. За ингээд гурав тишээ оргийн бөмбөг тоглолтод орж байна. Та бүхэн бидэндээ анхаарлаа хандуулсан. Зэ гурав бөмбөг 1 гэсэн дугаарыг хэрвээ та бүхэн сонгож бүгэлсэн бол та бүхэн мэдээж 3 тоог бүгэлснөөрөө. За тэгэхээр 6D-ийнхээ бас та бүхэндээ танилцуулъя. Хэрвээ та бүхэн эхний ба сүүлийн 6 орнтой тоог зөв дугуулсан тохиолдолд сая 500 мянган төгрөгийг хөлдөх юм шиг үзэжтэй. За 4-т бөмбөлөг гарсан байгаа. 4-т бөмбөлөг. За 6. Тэгэхээр та бүхэн маань харж байгаа. Эхдээсээ 6, 1, 6 гэсэн тоонуудыг дугуулсан тохиолдолд хэрвээ олж бүгэлсэн тохиолдолд та бүхэн маань мэдээж шагналын эзэн бол тун ойрхон байгаа. За ингээд 6D-ийн сүүлийн хоргыг тоглуулж байна. За мөн 6 өнөөдөр бол 6-гийн тоо бол нэлээд бэлгшээлтэй гарч ирж байна. Тэгэхээр та бүхэн маань хэрвээ бэлгшээлтэй тоо чинь 6 байх юм бол энэ өдөр та бүхэн азтан болох магадлал маш өндөр байгаа маа. Ингээд 6D-ийн сүүлийн бөмбөлөг 2. Ингээд та бүхэндээ 6D тоглолтыг тоглуулж сонирхууллаа. Ингээд 6-42-ийн хавтдаа сонирхууя. За энэ бол нийтдээ 6 бөмбөлөг гарч ирж байна. Тоглолтын хавтны одоо бонус тоо юм аа. За ингээд хамгийн ихний бөмбөлөг 29. Та бүхэн 29 гэсэн тоо тоглосон бол хэрвээ бичсэн бол хамгийн ихний бөмбөлөг 29 гэсэн тоо. За 2-т бөмбөлөг. Тэгэхээр үүнд та бүхэн 6-42-ийн хавтдаа явцсан. А та бүхэн ихдүү. Үндсээс тэгээд орлогын цог өөрсдөө хамгийн ойр байгаа цэгээс хүрсэн очиж дуусах хэсгээ болоод авах боломжтой. За ингээд 2-т бөмбөлөг бол 23. Тэгэхээр та бүхэн доор хамжиж үзснээр дугаараар холбогдоод бидний мэдээлэл авах боломжтой. Замун шагналсан даваа гаргах өнөөдөр бүгд юм аа. За ингээ 3-р бөмбөлөг гарч ирсэн байна. 3-р бөмбөлөг 18, 29, 23, 18. За 4-р бөмбөлөг гарч ирж байна. 4-р бөмбөлөг 1. За тэгээ 642 ямар ч байсан тоглож явцсан та бүхэн маань энэ 6D-ийн 6 бөмбөлгийн хавсаар суртал харах боломжтой. За үзэгч та бүхэн дараагийн бөмбөлгийг танилцуулъя. 5-р бөмбөлөг 19. За та бүхэн 29, 23, 18, 1, 19 зэрэг тоонуудыг сонгож дуусгасан бол маш одоо азтай байна. Яг л та бүхэн маань 642-ийн хамгийн одоо үнэтэй буюу хамгийн өндөр одоо үзүүлэлттэй тоонуудыг дуусгасан тохиолдолд та бүхэн маань 10-20 сая төгрөг. За ингээд хамгийн сүүлийн бонус бүмбөлөг гарч ирж байна. Гэр хамгийн сүүлийн бонус маань зя 9. За ингээд та бүхэндээ 642-ыг тоглуулж танилцууллаа. 29, 23, 18, 1, 19, 41, 9 зэрэг
нийтдээ 7 бөмбөлөг гарч иржээ. За тэгээ та бүхэн маань мэдээж сайн мэдж байгаа хаа. Энэхүү сүүлийн 9 гисэн бөмбөлгийг та бүхэн маань бонус уулан ашиглах боломжтой. Ингээд та бүхэндээ 642-ыг товж танилцууллаа. Та бүхэн өөрсдийн дүрмийн дагуу үзэх боломжтой юм аа. Ингээд үзвч та бүхэн доор гарч буй хаягаар мэдээж хамгийн ойр цэгээсээ худалдан авах боломжтой. За мөн одоо дугуйлах тэрхүү хүслэгтийг та бүхэн үнгүй авах боломжтой. Мэдээж дэлгэнгүй мэдээллийг доор гарч буй утсаар авах боломжтой. Ингээд энэ өдрийн тохирлын суглайг та бүхэн маань даваа гаргийн өнөөдөр сонгоос авах боломжтой. Ингээд та бүхний азын тэнгэрээг дараагийн дугаараар эргэн уулзцгаая. 7 хоног бүрийн мигмар бүрүү бэмгэрэг бүр 120 сая төгрөг болон 50 сая төгрөг бололцоотой үндэсний лотерей. Дэлхийн лотерей Монголд үндэсний лотерей.